Ингээд боллоо. Үнэний мөч ирлээ. Миний амжилтанд хүрэх гурван түлхүүрийг сана даа. Битгий бүтэлгүйт, болохгүй. Харж чадахгүй нь ээ. Гэхдээ буруу харж бас чадахгүй. Аав нь Лапин ахтайгаа харанхуйн хөрс үсгийг хайж явахдаа Юу вэ? Чамайг олсон нь надад тохиолдсон хамгийн сайхан зүйл байсан. Яагаад заавал тэр гажиг Chicken Hair-тэй хамт харагдах ёстойг ойлгохгүй байна. Бүгд намайг шоолдог штэ Тэр аав аа. чинь ихэнх нь тахиа шүү дээ. Үгүй, ихэнх нь туулай. Тахиа. Туулай. Тэд чамайг дэмжиж байна штэ. Chicken hair, chicken hair, chicken hair гээл. Би харанхуй үхэр зурсгийг олоод ирвэл бүгд намайг хүлээн зөвшөөрнө. Би зүгээрээ. Том тавхайтын гэр бүлийг бүтээгчдийн бүтээл. Хөтөч хэрэгтэй юу? Намайг Мэг гэдэг. Миний гიშгсэн дээр гიშгвэл аюулгүй. Энэ ч муудаа эргээд явах л болж тээ. Миний араас. Сүм рүү орохын тулд үхлийн гурван шалгуурыг давах ёстой. Яагаад хоёр шалгуур байж болдоггүй юм бэ? Тэднийг барь. Болгоомжтой. Би живж байна. Битгий хөдөл. Бид бүгдээрээ бусдаас өөр болгодог зүйлтэй төрдөг. Унаа хэрэгтэй юу? Тийм ээ. Цорын ганц сонголт бол бид бусдаас өөр болгодог. Онцгойгоо мэдэх. За явлаа. Оо яана. Яагаад урдхан шиг ташуур авч болоогүй юм бэ, Мэг? Чи хичнээн нисдэг туулай харсан юм бэ? Чамд далавч байгаа Би үстэй. нисэж чадахгүй. Нисэж байна. Тэ? Би нисэж чадахгүй.